За баярлалаа. Тэгэхээр энэ Асийн хараа 2050 гэсэн энэ урт хугацааны хөгжлийн баримт бичгийг одоо олон эрдэмтэн судлаачид тодорхой цаг хүч оюун ухаанаа уралдуулж одоо энийг боловсруулж бид бас хилцэж байна. Тэгэхээр энэ хөгжлийн баримт бичгийн төсөлд бол манай улсын хөгжлийн урт хугацааны зорилтуудыг бол бүрэн дүүрэн оруулж чадчаа гэж үзэж байна. Тэгэхээр баримт бичгийн зорилт бичгийн 6 дугаард зорилт болох ногоон хөгжил гэсэн энэ бүлэгт анхаарлаа хандуулж тодруулах гэсэн юм аа. Тэгэхээр энэ зорилтонд хөрсний үржил шим чигийг хамгаалж газрын доройтол цөлжилтөө сэргийлэн эвдрэлд орсон бохирдсан газрыг нөхөн сэргээж аж ахуйн эргэлтэнд оруулах гэсэн байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр хэрэгжүүлэх одоо арга хэмжээнүүдийг бас тусгасан байна. Энэ дотор нь бас энэ цөлжилтөө тэмцэх үндэсний хөтөлбөр мөн одоо ногоон хэрм гэсэн энэ төслийг хэрэгжүүлнэ гэж байна. Тэгэхээр энэ цөлжилтөд тэмцэх үндэсний хөтөлбөр бол 2010 оноос хойш хэрэгжээд одоо 10 жил энэ ногоо хэрм хөтөлбөр хэрэгжээд бас 15 жил болж байгаа. Гэхдээ энэ төсөл хөтөлбөрүүдийн хэмжээнд энэ тодорхой ажлууд одоо хийгдсэн ч гэсэн ийм яг тодорхой үр дүнд хүрс нь бол харагдахгүй байгаамаа. Тэгэхээр байгаль орчны яамны одоо мэдээллээс харахад 2010 онд газрын доройтол цөлжилт 77.8% байсан бол одоо энэ 16 онд гэхэд 76.8% болж буурч одоо зөвхөн одоо 1% буурсан гэсэн энэ тоо баримт харагдаж байгаа. Тэгэхээр бидний энэ хилцэж байгаа энэ асуудал ч гэсэн одоо 2019 оны үндсэн чиглэлд одоо цөлжилт газрын доройтлыг бууруулах арга хэмжээ бол огт хэрэгжээгүй гэж гарч ирсэн байгаа. Тэгэхээр энэ байдлаараа энэ 2050 он гэхэд цөлжилт газрын доройтол буурахгүй үр дүнд хүрэхгүй биш үсттэй. Хамгийн гол нь энэ төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд бид нар зайшгүй юм одоо тодорхой механизмыг одоо хэрэгжилж үр дүнд хүргэх шаардлагатай байгаамаа. Тэгэхээр Асийн хараа энэ 2050 онд эдгээр төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд ямар одоо механизмуудыг тусгасан байгаа вэ? Энийг одоо яаж үр дүнд хүрнэ гэж үзэж байна. Энэ тал дээр хариулт авахыг хүсэж байна. Баярлалаа. За, тэт ажлын хэсэг болгон байгаль орчин ажил жуулчлалын яамны ногоон хөгжлийн болгох төлөвтэй газрын дарга болгон Сарамчмаг гишүүний асуултанд хариулъя. За, тэгэхээр ер нь бол улсын хэмжээнд цөлжилтийн үнэлгээг 5 жил тутам бол хийдэг байгаа. За, хамгийн эхэнд 2015 онд хийхэд бол сая Сарамчмаг гишүүнийлээ нийт газар нутгийн 76.8% нь цөлжилт нь ямар нэгэн хэмжээгээр өртсөн. За, үүний 22.9% нь бол нэн хүчтэй доройтож цөлсөн байна гэж бол гаргаж ирсэн байгаа. За, тэгэд нийт энэ доройтлын 49% нь бол хүний үйл ажиллагаа, 51% нь бол байгалийн хүчин зүйлээс ингээ хамааралтай гэж байгаа. Тэгэхээр яг хүний хүчин зүйлээс хамааралтай энэ цөлжилтийн гол одоо учир шалтгаан нь бол нөгөө бид бүхний мэдих уулуурхаан үйл ажиллагаанаас үүдэлтэй газрын элэгдэл доройтол, за мөн бэлчээрийн ашиглалтын одоо бэлчээрийн даац хэтрээлт, за мөн одоо хот орчмын одоо газрын хөрсний элэгдэл гэсэн ийм үйл ацаас бол үүсч бий болсон байгаа. Тэгэхээр энэ бодлогын баримт бичгэд бол илүү одоо тийм үнэхээр одоо доройтож эвдэрсэн газар нутгаа бол тодорхой одоо бас төлөвлөлтөөр бол түрүүн бас хэлсэн байгаа энэ үндэсний хөтөлбөрүүд зорилт тодорхой зорилтуудаар бол дамжуулж нөхөн сэргээх, за тэгээд цөлжилтөө сэргийлэх арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлнэ гэж төлөвлөсөн байгаа. За, энэ жилийн хувьд бол яг газрын доройтлыг бууруулах цөлжилтөө сэргийлэх зорилгоор улсын төсөвт бол 1.3 тэрбум төгрөг тулсан. За, энэ хүрээндээ бид бас эсний нүүлтийг хаах механик картууд барих, за цөлсөн газар орныг одоо бас нөхөн сэргээх, ойн зурвас байгуулах, баян бүрдүүдийг одоо сэргээж дэмжих гэсэн ийм тодорхой тодорхой ажлуудыг бол эхлүүлсэн. За, энийг бол цааш нь уламжлаад илүү олон нийт орон нутгийн иргэдийн оролцоотойгоор бас хэрэгжүүлнэ гэж ингэж төлөвлөж байна. За, 84-р микрофон Батнасан. За, тэгэхээр зөвхөн
байгаль орчны хүрээнд бид нэр ийм ажлыг зохион байгуулахаас гадна ер нь одоо энэ байгаль орчны дараатал нөлөөлж байгаа гол зүйл бол бидний эрхэлж байгаа эдийн засгийн бүтц байгаа. Өнөөдөр хөдөөж хоо уулуурхай гээд байгаль орчныг хамгийн ихээр сүйтгдэг хоёр салбар Монголын эдийн засгийн дийлэнх хэсгийг бүрдүүлж байгаа. Дээрэс нь бол экспортын бараг 90 гаруй хувийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр 50 он хүртэл бид нэр ямар зорилт тавьж байгаа гэхээр зэрэг эдийн засгийн энэ бүтц тогтолцоогоо байгаль орчинд одоо хор охирлт учруулж байгаа. Энэ бүтц тогтолцоогоо өөрчлөё. Энэ дотроо ялангуяа нэмэгдсэн өртөг бүтээдэг тэр салбаруудыг хөгжүүлээ гэсэн ийм зорилтууд төшөөлж байгаа. Энээс гадна бол ер нь байгаль орчны одоо нөлөөлөл багтаа салбарууд жишээлбэл бүтээлч үйлдвэрлэл, мэдээллийн технологи гэх мэт шин салбаруудыг бол хөгжүүлэх зорилтыг бол төшөөлж байгаа. За түүнчлэн байгаль орчны дараатлын нэг хэсэг нь бол энэ дэд бүтц хөгжөөгүй байгаатай холбоотой. Тийм учраас бол энэ улсын хэмжээнд дэд бүтцийг одоо яаж хөгжүүлэх вэ гэдэг асуудал дээр бол бас тодорхой шийдлүүдийг баримт бичих дотор бол тусгасан байгаа. За ярил. За одоо нэгц суралдааны танхимаас